нийлүүлэлтийг ажиглавал өссөн дүнтэй байгаа ч урсгал тэнцэл алдагдалтай гарч байгаа нь асуудлын гол шалтгаан болж байна. Мөн иргэд болоод аж ахуй нэгж байгууллагууд төгрөгийн хадгаламжаа долларын хадгаламж болгож өөрчилсөн тухай мэдээллийг статистик мэдээллээс харж болно. 9 сарын сүүлийн мэдээгээр мөнгөний нийлүүлэлт 11.5 их 80 төгрөг болсон байна. Энэ нь өмнөх сарынхаас 54 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлт юм. Мөн мөнгөний нийлүүлэлт хэсэгт гадаад валютын харилцан хадгаламжийн хэмжээ 165 тэрбум төгрөгөөр өссөн байгаа. Товчхондоо төгрөгийн хадгаламжаас илүү валютын хадгаламжийг иргэд сонгох болж. Монгол төгрөг жилийн дунджаар 15 орчим хувиар суларсан байна. За валютын хадгалан валютын ханш 2016 оны 10 дугаар сард 2307 төгрөг болсон байна. Тэгэхээр энэ бол сарын дундаж Монгол банк зарласан сарын дундаж ханш гэдэг та бүхэн мэдж байгаа. За тэгэхээр өмнөх оны мөн үеийнхээс бол 15.8 одоо хувиар суларсан. За ер нь бол доллар бол 2016 оны 9 дугаар сард өмнөх сарынхаас 2.5 хувиар суларч ирсэн. За 10 дугаар сард бол өмнөх сарынхаас 2.8 хувиар суларсан байна. Төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 2.8-д 320 тэрбум төгрөгийн алдагдалтай гарсан байна. Энэ нь сүүлийн 5 жилдээ харьцуулахад хамгийн их алдагдалтай байгаа гэдгийг харж байна. Урсгал тэнцэл алдагдалтай гарсны гол шалтгаан нь төсвийн урсгал зардал 15% өссөн болоод эргэн төлөгдөх зээлийн хэмжээ 6.8-д 814 тэрбум төгрөгт хүрсэнтэй холбон тайлбарлаж байна. Улсын нийтийн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 2016 оны 9 дугаар сард 243 тэрбум төгрөг, 10 дугаар сард 269 тэрбум төгрөгийн алдагдалтай гарсан байна. Энэ зөвхөн 10 дугаар сарын хувьд гэсэн үг тийм ээ. 10 сарын төсвийн алдагдлын мэдээллийг өнгөрсөн 9 дугаар сарынхтай харьцуулахад 1 сарын дотор 268.7 тэрбум төгрөгөөр төсвийн алдагдал нэмэгдэж 2.8-д 320 тэрбум болсон байна. Сонгуулийн жил төсвийн алдагдал нэмэгддэг. За гэхдээ 30 хоногт төсвийн алдагдал 268 тэрбум төгрөгөөр нэмэгдэж байсан удаа түүхэнд байхгүй. Зах зээлд нийлүүлэгдэж байгаа мөнгөний нийлүүлэлт ч буурааг байгаа. Монгол төгрөгийн ханш валютын эсрэг 20 орчим хувиар суларсан үзүүлэлт гараад байна. Төгрөгийн валюттай харилцан шогцом суларч байгаа нь иргэдэд болоод бизнес ихэнд аль алинд нь ашиггүй бөгөөд том дарамтыг эдийн засагт үүсгэж байгаа юм аа.